Намаг наран баярын баяр цэц гэдэг. Одоо 12 настай Арангай мөн өндөрлэн сумын ерхий боловсролын бүрэн дунд сургууль сурдаг. Манайхан амбал сургууль амьдардаг. Алин ганц хүн доороо 2 хэрэгтэй дээр нэг ахтай. Яг доороо 2 хэрэгтэй дүүтэй учраас ер нь манай хоёр дүү бол хөрхөн тэрсгэн цахилгагүй тийм хоёр хүүхэд аа. Би хамгийн бага дүүтэй айгүй хайртай. Ингээв яг надаас ингээ хотоо явчих бол айгүй санана. Та манахайга баясгалан гэдэг та 15 настай одоо энэ жил 10 дугаар ангид орох өстэй. Тэгээ манах бол ер нь спортоор хичээлэх дуртай, хичээлээ их дуртай. Ер нь тэг чөлөө цагаа бол хоёр дүү настайгаа өнгөрөөх л дуртай. Би өглөө 6 цаг тосцоо. Тэгээ ээжтэй цэцлэгийн тулд өглөө нүур гараа угаачаад өмнө нь гардаг. Үнийгээ 2 цаг цаадаг. Яарж ирээд аягаагаад хогоо шүрдээд гэрээ цэвэрлдэг. Тэгээд бэжтэл 10 цаг болдог. Тэгээд 10 цагаас 3 цаг хүртэл дүүтэй хичээлийн зааж өгөөд нөгөө дүүтэй шүлэг дуу зааж өгөөд Энэ ямар сүлээ? Тэгээд оройхон тийшгээ үнийгээ хасдаг. Үрээ хасчээ. Аа тэгээ хоол хийгээд аяарсангаа угаагаад 8 өнгөрөөдөг. Тэгээд дөнгийнхаа хүртийг дахиад нэг тавтаж уншуулчаа тэгээ унтдаг. Би багада хот руу явах юмсан гэж аягүй их боддог байсан. 1-2 дугаар ангитай ер нь 2 дугаар сургууль сурч байсан Арангайгийнхаа. Тэгээ 3 дугаар ангитай спорт сургууль руу шилжээд тэгээ 4 дугаар ангитай яг энэ шилжиж ирж байсан. Коронавирус буюу COVID-19 гарснаас хойш 2 жил ингээд сургуультай цугаагүй. Телехичээл өдгүүд бол аягүй хүндрэлтэй байсан. Одоо манай дүүд ингэж 1-р ангид ороод ангийнхаа хүүхдүүдийг баг танихгүй шуга амарсан. Ингээд 20 минутанд гарч байгаа телехичээлэл бичиж явах хугацаа байхгүй манайд дөнгөж бичиж өмшөж сурч исэн болохоор ер нь ганцхан үсэг тавьж яхад нөгөөд нь өнгөрөөд бичээ туссан байж идэг. Бид гурван хичээл тавцаа гарах юм бол одоо тэрийг яаж хэцүүлж исэн мэхлээр одоо би заа би ингээ бичиж үсгэн мэдээд учаа сурцсан юм чинь энэ бага ингээ дөнгөж сургуульд орж байгаа сургуулийн мэдлэг авч байгаа хүмүүст үзүүлч яг гэж ер нь бага дугийнхаа үзүүлдэг байсан. Тэгээ манаах ч гэсэн бидүүдийн санаа тавьсан шиг манаах надад за би яах вэ чи ингэж үзчихээд өнгөж ах дуунайгт орж үзэж байгаа учраас чи ингэ үзчихээ гэж юу бид уруу тэгэж зөвчөж үзтдэг гэсэн. Бид нар хотод байсан бол яг хотын хүмүүсийг хураага зөксөөгөөд үзэж бичиж яваад амжихал байсан бах. А гэхдээ яг энд бол яг тийм боломжгүй олдохгүй байгаа тийм болохоор ер нь л тийм хэцүү зарим хөчлөдөө үзэхгүй өнгөрөөсөн ер нь мөнхөд бол зөндөө. Тэгээ ерхий шалгалт өгөхөд бол ер нь 5 дугаар ангийн мэдлэгтэй ер нь 7 дугаар ангид орсон яг энэ хоорондохын 6 дугаар ангийн мэдлэг бол ер нь агийг шаардна гэж бодож байна. Тэгээд яг 12 дугаар анги төгсөөд хилтийн ерхий шалгалт өгөхөд бол энэ маань агийг нөлөөлөх байх гэж бодож байна. Миний хамгийн дуртай хичээл бол хийм, биологи, физик, англи хэл, математик. Ийм ч мэрэгчлээ болохыг хүсдэг. Тэгээ ийм ч мэрэгчтэй болохын тулд тэгжээл намдаа сураад энэ тодорхой хэмжээний хилтэй, тодорхой хэмжээний бас мэдлэгтэй байх хэрэгтэй. Би одоо ангаахад орноо гэж би хэлж яхад бол манай аав хоёрын айгүй их дуртай байсан. Тэ хүүхдийн мэт чинь ийм талхуудаа зүгээр наадах чинь зүгээр бит хоёрыг дэмжиж байгаа гэдээ ер нь айгүй гоё хүлээж авч. Цамруу орчхор үл ийм хөдөөгөр айгүй сандаг. Тийм өмнө ингээ зүгээр хичээл орж явах. Юу ямар их болоогүй мах та яасан хичээл авах юм даа гэж угаасаа айгүй их боддог байсан. Тэгээд одоо ингээ 2 жил жоох ингээ хэмтэл хэцүү чи хөдөөгөрөө биш нөгөө сонд уухаг гэрийг
сургууль аягүй санддаг байсан. Хичээл орох жоохон сонсохоор аягүй их догдолж яг 2 жил бараг уулзаагүй, найзуудтайгаа уулзах чинь анги тайхнда ангиараа суух чинь. Тэгэл тэр нь энэ 2 жилийн хугацаанд угаасаа бараг харьцаагүй шахуу байсан. Ангийнхнаагаа суугаад хамгийн их ярилцсан аягүй гоё идэг. Тэг ингээл би бинийг ойлгоод тэр нь аягүй гоё идэг онцгой. Яг ингээд сурлагаа яг ингээд сурлагаараа хоцрогдоод байгаа хүмүүсийг дээш нь татаад яг өөртөө дандааны болгаад тэгээ ер нь сурлагаа сурлагын дээшлүүлээд өөртөө ч гэсэн хичээгээд би чадвал чи чадна гэдэг шиг угаасаа тэгээ бүгдээр ингээд сурлагаараа нэг энэ жигд явъя. Спортоороо тиймэр хичээлээ гэж ер нь спортын талаар ер нь аягүй их ярьдаг. Манай ингээд хотоос хөөхөж хилжиж ирэхэд аягүй их тийм ялгаатай тал бол аягүй их хэжиглэгдсэн. Аваад яг ингээд одоо биднээс хотын хүмүүс манд биднээс гэдэг яг ингээ яг хөдөөний амьдралыг ингээ сураад хэвчихэд бол бид нар хотынхоо хүмүүстээс эргүүлээд яг сошиал орчинд яг яах вэ? Утсыг яаж зөв хэрэглэх вэ гэдгийг чи хоёр биений ер нь мэдээлэл солилцоод айгүй гоё тийм сайн найзад болсон. Би ангиасаа 4-5 хүмүүстэй нийлдэг. Тэр найзтайгаа багтаа ер нь чөлөө цагаараа бүжиглэх дуртай, хичээлийн их дуртай, тийм ангийнхаа багш нартай уулзаад тэгээ технологийн хэвэл дээр айгүй их тийм юм хийдэг. Хурцлаг урлаг дээр зураг мурга зураад бүжиглээд тэгээд юу чөлөө цагаа тэгжил өнгө. Сайн байна уу? Сайн ба сайн байна уу? Миний сонирхол гэх юм бол өөрийнхөө зургийг хайгаа их дарддаг. Хамгийн гоё зургнуудаа ингээл үлдээгээд яхаад устгаад бусдын устгахад бол миний утасны меморид өрчдөг. Тэгээд ер нь өөрийнхөө зургнуудыг устгаад хоёр дугийнхын зургийг снэр ер нь байлгах хэрэгтэй. Ер нь гэр бүлийн ханд гоё хөвгтэй дурсамжтай үйл явдлыг бол утсан дээр хатгалах юм. Манай аав чинь бид нарыг өмөөжлөхдөө үнээ сайнэ наваад мууг нь хайцураарэ гэж айгүй хэлдэг. Одоо бид нарыг ингээд сургуульд орохоор ер нь ээж дагаад бид нарыг хорлох гэж явждаг. Аав ер нь ингээ ганцаараа үлддэг учраас айгүй хэцүү байдаг бах. Бид нар байхад бол ядаж ингээ малтай яваад ирэхэд наалуун цайтай гэр нь айгүй гоё яаж жаргалаар дүүрсэн байдаг. Тэгэхээр одоо бид нар ингээ яваад өгөх юм бол аа маань айгүй их ганцаардаг бах. Та нар явчаар ингээ айгүй их ганцаардж байна. Гэхдээ аавыгаа саналгүйгээр миний хүүхдүүд хичээлээ сураад ирээрэй л гэж айгүй хэл. Манай бол одоо 4 хүүхдээ хэцүү болсон аа болсон. Тэгээ яг ингээ уулсныхаа эзэн болсон хүн. Манай ээжийн сайхан төхөр гал голомтой тэргүүлж яваа хүн. Манай 4 хүүхд төрүүлээ ингээд ийм сайхан болчихсон гэж аягүй хүсв. Яавда зариулж хэлэх үг юм бол танайга уурлууд хамдаж ирсэн бол үнээр их уучлаарай. Дор нутагт байгаа хүмүүс бол ер нь хот руу тэмүүлээд байдаг. Ер нь сургуулаа төгсөө сумдаа яж ажиллах юмсан гэж өгөхөд боддог. Манай ингээд сумынхан, манай нутгийнх ингээд бүгдээрээ ингээд хот руу явчих юм бол аягүй тийм хэцүү. Манай ингээд Монголын өв саялыг хин ер нь авч явах юм бэ? Яг цааш нь яаж өргөжлүүлэх юм бэ гэж ер нь аягүй боддог. Миний бодлоор аз жаргал гэдэг нь гэр яг гэр бүлтэйгээ халуун талан өвчлөлтэй өвчлөлтэй дурсамж үлдээх нь үлдээхийг л аз жаргал гэж байна.